Өгсөн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийг сайжруулах боломжийг нээх Ability Expo бэрхшээл бол боломж өрөөтэйгээр зохион байгуулагдлаа. Энэ удаагийн Expo-г захим хөгжил харилцаа холбооны ам хамтран зохион байгуулж, захим хэрэглээ эрчимжиж байгаа энэ үед өглөөний бэрхшээлтэй иргэдийн асуудлыг цахимаар шийдэх, хөгжлийг захим хэрэглээтэй уялдуулах тал дээр хэрхэн ажиллаж байгаагаа танилцуулсан юм. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрүүл мэнд боловсрол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тэдэнд тулгамдсан асуудлыг технологийн аргаар хэрхэн шийдвэрлэх шийдлийг танилцуулах Ability Expo цахим хөгжлийн харилцаа холбооны ам энэ жил Expo-г зохион байгуулсан багтаа хамтран ажилласан байлаа. Мөн E-Монгол Академийн залуус тусгай хэрэгцээт иргэдэд зориулсан үйлчилгээнүүдэд танилцуулсан юм. E-Монгол 3.0-ыг веб дээр яваад орхоор төрийн үйлчилгээг авахар иргэдэд зориулаад тэр текстүүдийг нь уншдаг болгосон гэсэн. Чимээгээр текстүүдийг нь уншиж байгаа. Энэ бол маш том сайн шийдэл үз. Дээрээс нь бид нар одоо шинэ түлүүдийг бол нэмж өгж байгаа. Жишээлбэл нөгөө харааны бэрхшээлтэй иргэд байлаа гэхэд дүрсний контрактыг нь өөрөө янзлах, шөнийн горим шилжүүлэх, тэгээ бусад бүх боломжууд эндээс нэгдсэн гэсэн. Тэгэхээр цаашдаа бол бид нар тоон хуваагдлыг арилгахад энэ орхигдод байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг яаж одоо тэр төрийн үйлчлэгийг үзүүлэх үү гэдэг бол маш чухал. Тийм учраас хурдан цэгүүдээр одоо барьэл үсгийн одоо хүсэлтүүдийг авах системийг бол нэмж суулгаж байна. Экспог зохион байгуулагчид технологи өдрөөс өдрөрт хөгжиж байгаа энэ үед хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролцоонд цахим хөгжил салшгүй холбоотойг дурдж байна. Тийм ч учраас энэ жил цахим хөгжлийг онцлон хамтдаа шийдэл ярьсан юм а.